За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За Япон улсын Токио хотод байрлах олон улсын оюутны хөдөлмөрийн академи сайхнаа та бүхэнд таа мэдчилж байна. За өнөөдрийн бичлэгээр би компанийнхаа өдөр тутмын зохион байгуулагдсан үндсэн ажилтны үзэсгэлийн арамгийн талаар болон яг одоо сонгон шалгуулалт идэвхтэй явагдаж байгаа нэг ажлын байрны тайлбарыг оруулахар энэ хүү видеог бэлтгэлээ. За манай үндсэн ажилтны үзэсгэлийн арам маань өдөр болгон болдог зохион байгуулагддаг байгаа. За цагийн хувьд болохоор 7 өдрийн дава, лавг, басан гаргуудад 11 цагаас мөн дүнчлэн мягмар, пүрүү, бямбням гаргуудад үдээс хойш 2 цагаас зохион байгуулагддаг, тогтмол зохион байгуулагддаг байгаа. За энэхүү жофэйр буюу ажлын үзэсгэлийн арам та хүлцээ ирснээр энэхүү шарт тикетийг авах боломжтой. Шарт тикет маань болохоор тухайн үед сонгон шалгуулалт явагдаж байгаа нэг компанийг сонгоод өөрийгөө чаленж хийж үзэх боломжтой тийм тикет байгаа. За мөн түншлэн яг таны сонгосон компани маань тухайн өдөр одоо ажлын ярилцлага буюу зөвхөн төвшнө сонгож шалгуулалт зохион байгуулагдахаар болвол за манай нэг давхарт болохоор өдрийн хоол буюу ланч тикет байна. Энэхүү цэнхэр тикет маань. За манай үзэсгэлийн арам дээр бол одоо нэг удаадаа 20-оос дээш буюу 25-аас 30-аад компани танилцуулга бол тогтмол зохион байгуулагддаг. За тэгээд манай компани утас байна 0362 06 8058 гэсэн дугаараар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байгаа. За өнөөдрийн танилцуулах ажлын байрны хувьд болохоор яг манай компани томоохон харилцагч болох одоо өндөр насны асаргаа болон мөн дүнчлэн одоо тариалангын салбарт бас салбартай нэгэн томоохон компани байгаа харилцагч байгаа. За энэ удаад болоход нийтдээ 6 хүн сонгож шалгуулж авахар төлөв товлогдсон байна. За 2 хүнийг нь болохоор кайго буюу өндөр насны асаргаан дээр, за 4 хүнийг нь болохоор яг энэ газар тариалангийн ажил дээр сонгож шалгуулалтаар авахар болсон байгаа. За тэгээд өндөр насны асаргаа маань болохоор Японд маш олон салбартай тухайн компани маань. Тэгэхээр олон салбарт бас сонгож шалгуулж авах боломжтой. За газар тариалангийн ажил маань болохоор ерөнхийдөө чибакийн байдалтай байгаа даа. За ажлын цагийн хувьд болохоор өглөө 9-оос 18 цаг. За тэгээ эхлэлтийн цалин бол 180,000-аас эхлэхээр ийм ажлын байр байна. А мөн түншлэн яг одоогор доктегино гэдэг одоо Зайро Шикаку буюу тим визтэй хүн байвал одоо энэ хүү ажлын байрн дээр өөрийгөө чаленж хийж үзэх боломжтой байгаа. За тэгээд энэ хүү компани болон бусад одоо яг одоо сонгон шалгуулалт явагдаж байгаа компани талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсэх юм бол та манай үндсэн ажилтны үзэсгэлийн арам дээр хүрэлцээрэй. Баярлалаа та бүхэнд амжилт хүсье.